төгрөгийг. Тэгээд бид нар үйлчлэлтийн бэлтгэл ажлыг нэлээд эртнээс л өнгөрсөн жилүүдэд ярьж эхэлдэг л дээ. Тэгээд яг эрсдэл гарсан тохиолдол авж байгаа хариу арга хэмжээ маань ус төдийлөн хурдан шуурхай оновчтой биш ийм зүйлүүд гараад байдаг. Тэгэхээр бид нар энэ өвөлтийн бэлтгэл ажил хангах энэ арга барилаа бас ер нь нэлээд шинжлэх ийм шаардлагатай болов гэж харж байгаа. Одоо жишээ нь саяны нийслэлийн танилцуулга дээрс харахад 177 боловсролын байгууллагад их засварын 27.1 тэрбум төгрөг тавигдсанаас энэс 41 ажлын төсөв нь хасагдсан байна. Тэгээд үүнээс үүдэлтэйгээр 30 сургуульд одоо цэцэрлэг сургуульд хүндэрч болзошгүй гэдэг ийм эрсдэлтэй нөхцөл байдалд байна гэдэг ийм мэдээлэл энэ дээр байна л да. Тэгэхээр энэ нийслэлийн маань энэ бусад улсууд бол одоо дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ энэ Аз номхон талаад бол Аз номхон талаа улсуудад 5.1% энэ сургууль цэцэрлэгийн дэд бүс зарцуулаад байдаг. Гэтэл манайх дөнгөж 1.8%-тай буюу 3 дахин бага байгаад байдаг. Гэтэл энэ төсөв дээр тодтгол хийгээд хэмнэлт хийхээр энэ сургууль цэцэрлэгийнхаа их засвар халаалт дулаалгаас хасаад байдаг нь ямар учиртай юм бэ? Энэ дээрээ та бүхэн маань ер нь төсвөө дээр ямар хэмжээний одоо үнэлгээ дүгнэлт хийж энэ төсвөө ер нь ингэж хасч таньж байгаа юм бэ? Нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуулт ер нь бусад улсууд энэ боловсролын байгууллага сургуулийн үйлчлэлтийн тусгай юм төлөвлөгөөтэй байдаг. Нийслэл хотын хувьд ийм төлөвлөгөө байна уу? Байгаа бол энэ одоо яг ямар төлөвлөгөө энэ 30 сургууль дээр ер нь ямар арга хэмжээ авах гэж байна? Тэгэхгүй бол одоо энэ сургуулиуд эд хүүтний үеэр сургууль доторх одоо дотоод орчны температур 18 градусаас доош ороход сургууль цэцэрлэгийн хүүхэд багш нар одоо өвдөх эрсдэл 2.5 дахин нэмэгдэгэ гэдэг ийм судалгаанууд байгаа. Тэгэхээр энэ 30 сургууль дээр одоо энэ хүүхдүүд багш ажилчид маань эрсдэлд орох нэ. Тэгэхээр энэ ямар 30 сургууль ийм эрсдэлд орох гээд байгаа. Энийгээ эргээд эцэг их ар гэрийнхэнд энэ мэдээллийн та бүхэн одоо хүргэж өгж байгаа юу? Хүргэж өгөөгүй бол энийг та бүхэн маань мэдээлэх эртнээс бэлтгэл ажлыг бас хангуулах ёстой тийм үүрэгтэй баха. Эдгээр асуултуудад хариулт өгөөч. 6 номер амар төвшин дараа хариулъя. Мөнх сайхан гишүүний асуултанд хариулъя. За эхний хөрөнгө оруулалтын хувьд бол эдгээр 30 сургууль цэцэрлэгийн асуудал бол хасагдсан, гол зүйл нь батлагдсан нөө зураг төсөвгөө учраас бол хасагдсан байгаа. За тэгээд бид нэр зураг төсвийн ажлыг хийж гүйцэтгэж дуусгаад нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгчдийн хурлын төсвийн тодтогдол дээр нэмж оруулаад за дээрээс нь засаг даргын нөөц хөрөнгөөс мөнгө гаргаад за эдгээр сургууль цэцэрлэгүүдийн ажлын явц бол хийгдээд бол явж байгаа. За 11 сарын 15-наас өмнө бид нар дуусгана гэж бол ажлыг бол шахаад л явж байгаа. За одоо бид нар дээр боловсролын салбар дээр нэг анхаарах гэх маш том зүйл байгаа. За одоо бидний насжилт гэдэг асуудлууд явцгаа. Одоо бид нар шинээр барих яах вэ? Энэ асуудлууд яваад байдаг. Нөгөө хуучин сургуулиудын засвар нь бараг шинэ сургуулийн барихтай адилхан тийм засваруудын мөнгө шаардлагатаар болцсон ийм асуудлууд бол явж байгаамаа. Одоо жишээлбэл сургуулийн барилгын нийт Улаанбаатар хотод байгаа сургуулийн барилгын 53.3% нь буюу юунес 16 жилээс дэш насжилттай болсон. Их засвар орохоос өөр ямар ч аргагүй болсон. Дандаа их засварууд шаардлагатай болсон. Өмнө орж байгаа нөгөө шугам за одоо барилгын битүүмж гэдэг дээвэр гэдэг энэ бүх асуудлууд. За цэцэрлэгийн нийтдээ 31.8% нь ингээ 16 жилээс дэш насжилттай болсон. Одоо ингээд нийслэлийн эх жилийн хөрөнгө оруулалт дээр бид нэр дахиад энэ засвар үйлчилгээнийхэн мөнгийг нэлээд 30-аас 40 тэрбумыг бол тавихаар бол төлөвлөө явж байгаа. За энэ жил бид нэр 30 тэрбумыг бол тавьж өг засвар үйлчилгээнд зарцуулсан. Дараа жил бид нар энийг дахиад нэмж тавьж өгөхгүй бол энэ дээр өндөр насжилттай сургууль цэцэрлэгүүд ингээ үйл ажиллагаагаа явуулахад зөвхөн шууд утгаараа хэлэхэд бол үйл ажиллагаа явуулахад маш хүндрэлтэй, заримуд нь үйл ажиллагаа явах боломжгүй болчиход байгаа. За ямар ч юм бол энэ жилдээ бид нэр шаардлагатай байгаа бүх сургууль цэцэрлэгүүдийн засварыг бол төсвийн тодтолтоор орж нөхөж оруулж ирээд засвар зураг төслийн хийх тусаад засаад бол дуусж байгаа. За дараа жил хийгдэх эдгээр сургууль цэцэрлэгийн засварын ажил, их засварын ажил, за зураг төслийдг бол хийгээд эхэлсэн байгаа.
Тийм болохоор дараа жил дээр бол ингэж араас нь цаг алдаж хийхгүй асуудал бол үүсэхгүй гэсэн төлөвлөгөөтэй бол явж байгаа. За Мөнгөсөн гишүүн тодруулъя. За тэгэхээр та бүхнийг төсвөө батлахдаа эрсдэлтийн үнэлгээ хийж энэ асуудлаа эренбэлж чадж гин үү гэдэг асуудлыг цаашдаа анхаарахгүй бол ингээд сургууль цэцэрлэгийн энэ гол асуудал халаалт энэ үйлчлэлтийн бэлтгэл ажил нь ингээд тасалдаад ах ийм эрсдлүүд өндөр байна. Тэгэхээр энэ дээр эрсдлийн үнэлгээ хийдэг бол тэрийг та бүхнийг хийдэг болооч гэдэг асуудлыг ярьж байгаа. Хоёрдугаар гол асуудал энэ сургууль цэцэрлэгүүдийн өвлжилтийг тусгай төлөвлөгөөг та бүхэн гаргах хэрэгтэй байна. Гэхдээ энэ жил та нар энэ жилийн өвлжилтийн тусгай төлөвлөгөө биш. Одоо та нар эх жил сургуулиудын өвлжилтийн төлөвлөгөө ямар байх вэ? Энэ дээр сургууль цэцэрлэгийнхаа өвлжилтийн тусгай төлөвлөгөөг эх жилийнхаа гаргаад энд өсвөтөө тусах асуудлаа эртнээс шийдэж яваач байхгүй бол энэ төлөвлөгөөгөө гаргаарай гэдгийг хэлж байгаа. За мөнгө сайхан гишүүн өгөх гэлээ.